За, намайг лавсрынгийн зорлогоо гэдэг Урангаан группийн гүйцэтгэх захирал. Яг өсвөр наснаасаа бол ерөнхийдөө Сагсан бөмбөгийн спортод гүн гүнзгий дурлаж, нөхөө спортоор эрчимтэй хичээлж ирсэн. Тухайн үеийн хүүхдүүдийн ядлаар бол миний мөрөөдөл ялгаагүй л дээдлэгтэй тоглох, бүр үнэхээр боломж нэрэл гадагшаа гарч тоглох, дэврэн сайхан мөрөөдөлтэй л хүүхдүүд болов. Тэгээ тодорхой шалтгаануудын улмаас бол одоо миний мөрөөдөл мөрөөдөл чигээрэл үрдсэн. Гэтэ энэ мөрөөдөл маань мөрөөдөл чигээрээ үрдсэн ч гэсэн зөв нэгэн цагт Монголдоо томоохон спорт төвийг бий болгох, томоохон юм ордныг бий болгох гэсэн мөрөөдөл маань миний дотор бодол болон хадгалагдсан үлдсэн байсан. Тэгээ тодорхой одоо ингээд боломж болцоо бүтний үндсэн дээр бол одоо 2 жилийн өмнө ган спорт төв хэмээх Монголдоо хамгийн топ орох үйс ийм спорт бэлтгэжлийн төвийг бол одоо үе таалгын нээсэн. Дан ганц бэлтгэжлийн төв маань бол одоо Монголын зах зээлд одоо хангалтгүй байна гэж дүгнсэн. Бас дараагийн мөрөөдөл болох одоо энэ спортын ордон, спортын тэмцээн уралдаан болдог энэхүү зал Монгол улсад, Монгол хүүхдүүдэд, Монгол тамирчдад хэрэгцээтэй байна гэж харсны үндсэн дээр одоо сэтгэл шилүүдэн мөрөөдлөө биелүүлэхээр анзуу шамлан манай баг орсон. 16 сарын дараа бодит биелэлээ олж одоо гадны орны жишг стандартын дагуу одоо айтай, духтай, цэвэр цэмцгэр орчин үзүр үйлчлэгээний соёлоор та бүхний таашаал нээхэд бэлэн болоод байгаа одоо дуулахад таатай байна.